Монгол улсын төрийн дээдшил тэргуун зэрэг өдөн Чингис хаан одон гардуулах ёслолыг нээж Монгол улсын эрин хээлэг шалтмагийн бат тулг үг хэлэн. Монголчуудаа хөнгөн зочтой. Монгол бидний дундаас төрсэн агуу суут хүн та бидний бахархал, өмгшлийн дэд эзэн бог Чингис хааны милмий гээсний Монгол бахархлын өдрийн Халуун мөндэйг та бүхэнд өргөн дэвшүүлээ. Эрдэмтэд түүхчдийн тогтоолсны дагуу Бэлгийн тооллын 3 дугаар жарын усан морин жилийн өвлийн тэрүүн сарын шиний нэгний энэ бэлэгт сайн өдөр хожимын авгаа өдрөгч Тэмүүжин Тэнгэрийн бошхойг илтгэн баруун гартаа шагаанчинэ нүж атган мэндэлсэн байна. Олон арван жилийн турш дагуул улсын коммунист Тотла тер дэглэмд нухжуулан байхдаа монголчууд их хаанаара омгсон мэлмий гээсэн өдөрт нь соёорхол өрөх байдгаа байгуулсан гавьяг нь дурсах ирэхгүй тийм өдрүүд байлаа тийм жилүүд байлаа. Ерөөдөө 5 жилийн өмнөөс л бүх нийтээр энэ баярыг тэмдэглэхтэй баягийн өдөртөө болсон юм байна. Энэ өдөр Монгол улсын иргэд үүг дэлхийн даяар дархан сөрсөн монгол угсаатнууд бүгд баярлан баغتж байгаа. Бидний их хааны алдар нэр суу билэг сүр сүлд алдвяа бас ахуу Монголоо дээдлэх үзэл нь нэгтгдэг юм аа. Монголчууд бид үеийн үед их хааныхаа нэрсүрдор Монгол гэх нэрийг өргөж явах болноо. Дэлхийн олон нийт Чингис богт энэ суу билгийг хүлэнж өchшөрдөг юм аа. Тэмч учраас Америкийн Вашингтон Полын 1995 онд дэлхийн мянганы үнээр эзэн Чингис хааныг гэн тодруулсан билээ. Чингис хаан бол ертөнцийн явдлыг эртнэнч амтэрлийн мөн чанар утга учрыг энгүүнээр номолдөг суу билэгтэн байла. Тэрээр хоосон тансагlal ихэрхлийг жигшин үзтдэг. Өчүүхэн шунаха ховддоггүй. Харин даруй хэлбэрийг ирэхмэлэн эльбэг тансгийг няцааж аривч жирийн байдлыг дагах арт эрэгдэ нялах хөөт мэд инхэрэлэн эрдэмтэн мэрэгдэг ах туу шигэ титгэн дэмжиж юуч хийсэн санаа нэгтэй харилцсан бие бийг өршөөн азрах сэтгэл түгэмэл байхыг сургам нөмрөх төдийг өөрийн бээр үлгэрлэн хэрэгжүүлсэн өдөрлөгч байсан. Их хаан атла малчин, үхэрчин, адуучин лууга айлд ховцолж ижил хоолдог, ард олныхоо айл ингүн амдрълыг дэдэлдэг ийм өдөрлөгч байлаа. 855 жилийн өмнө төрсөн хүн гэхэд 21-р зууны түгэмэл суртлыг үйл ажиллагаандаа өвшүүлж гүсэн өдөрлөгч бол тэтгээр цорын ганц Чингис хаан мөн байлаа. Унсных түүх уламжлалыг сайтэр мэддэг их үтрдэгчийн хуваар Чингис хаан бэр сануул манай шаньюу нарын улсаас хойш мянган жил 100 үе өнгөрөхөд өөр ийм улс байсан удаагүй. Миний тушаал их үүрэг хүнд болсон учир би засаглыг дэгшлэн үлдэхтэй алив зүйлийг дутуу дулвай гэж эмээмүү хэмээн айлчж баяжээ. Зүүн Аазиг дамсан их гүрний эдсэн хааны суурнаас ингэж хилж байсан гэдэг түүний ёс зүйтэй өгөөмөр сэтгэлтэй хүн байсныг илтгэдэг. Гэтэл өнөөгийн улс төрч төрийн алба хашиж java хүмүүсийн олонх нь ямар ху байдалтай, ямар ху сэтгэлтэй байгаа билээ. Төрийн өндөр албан тушаалд очисныга ихэд санаж үндсэн хуулиар нийтийн өмж болохыг зарлан тунгалсан байлгаас хумс хумслан тансаглалд умбан Бялуурч байгаа хүчөөхэн сэтгэлд уус төршд тэнгэрийн бошиг буухыг урьдчлан төгөөсөн Чингис хааны бэлэгвээ. Түрхүмээч чин арт өмнө жараахын тулд оршдог болохыг их хамтан сургуж байлаа. Чингис хаа нэгэнтэ алтай нуурын орчонд буудалж ахуу та. Миний мэрэгэн харвач цэрг дайчд маань ойн нарс мэт жигдэрн нүүгэлтэд хатд бэрс бүсгүйчүүлийн маань хазар сарнаа мэд улаа ботраад л байх юма. Миний сэтгэлдээ ирэхмэлж хадангатан санах нь эднийхээ аманд нь амт атныг хүлхүүлж биеиг нь алтан сат хороор өвч чимж эдэндэ харгамсаан аргамаг хүлглүүлж эднийг усны тунгагаас ундлуулж мал сүргэйг нь соргог сэрүүн бэлчээрт идээншлулж их замаар урагшлаад хот тол зоны хөлд тэглэж байгаа чөдөр ус сөрдөр үзүр зэрэг тээрте бүхнийг арилгаж өх болоо ихэмэн алдсан Монгол төрийн мөнхийн бодлого юм аа. Ард иргэдэ Монгол бахархлын энэ өдөр Та бид эзэн Чингис хааныхаа бэлэг сургаалыг сэргэн санаж үүл хэргийг нь өргөжлүүлэх сэтгэл зүйд сэтдлийг нь олдог байх учиртаа ийм өдөр юм аа. Их хаантан гавьяатныг зүй ёсоор шагнаж дээдлэх гимтэнд зогөх шийдлийг нь оноохыг төрийн жохол өрийн нэг хэмэн үз байсан блэ. Өнөөдөр уламжлал ёсоор Чингис хааны одонг Монгол төмний дундаас тодрон гарсан авиаас бэлэгтэй гавьяа зүтгэлтэнд олох учиртаа ийм өдөр юм аа. Монгол улсын олимпийн анхны авраг анхны олимпийн хошөө медальтан найдвараар алдаж үзэгүү хэмэ олон даа өндлөгцөн Найдингийн дөвшин баярт Чингис хааны одон гардуулахаар шийдвэрлэв. Хүлен авнау. Спортын салбарынхаас Найдингийн дөвшин баяр данглан энэ хүндэт чагналалыг олгож байгаа юм аа. Монголчуудын өв өвдөр сэтгэл санаа бүлэн гартан дөвшүр бухимд бол боглон байсан хар өдрүүдийг Олимпийн анхны аврал төрсөн гарсан баярт мэдээ хэрэгэн гэрэлтүүлж, эвлэлдүүлэн нэгдүүлж баясхан хөөргж байсныг Монгол түмэн мартаг учиргүй ийм өдөр юм аа. Найдангийн дөвшин баяр бол нийт монголчуудын эх оронч үзлийг бадрааж, үндэстэй дээдлэх сэтгэлийг өргөлуулсан ийм гавьятан билээ. Дөвшин баяр нь шаргал хөдлөмөр зүтгэлийн эзэн төдийг ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргэ чанд ухамсарлаж, хариуцсан ажлаа дээд зэргээр гүйцэтгэхийн жишгийг боддоор харуулж амжилтын ориглыг байнга дэвшлүүлэн өргөж байхын үн цэнийг илтгэн харуулсан монгол сод тамирчин блэ. Дүшин байрт Чингис хааны ордон гардуулгата би төрийн албан хаагчад улс төрчд хууль догтоочдыг түн шиг иргэлсэн ажилда гаргуун байж төр төмнөхийн өмнө гавья байгуулгын сэтлиг тээж яваасаа хэмэн хүсэж байна. Хүлээн авна уу. Улс төрчд төрийн албан тушаал хайсан он дараалал ирмбэрээ бус ард түмнийхээ өмнө хийсэн ажил байгуулсан гавьягаар иханийн нэрмж чухалныг хүртдэг байгаасаа юм бэ би урайлж байна авилгалтаа тэмцэх үүрэгт нь ажлаа хийсэн шиг хийдэг хуйл тогтоох байгууллагад сонгогдсон хуйлаа боловсруулсан шиг боловсруулж баталсан шиг баталдаг засгийн газрыг өдөрдөж байгаа ерөнхий сайд нь сайд шиг байх ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ ухамсарлаж гүцэээн бийлүүлж байгаагийн илэрэл байгаасаа гэж өнхөсөж байна хариуцсан ажлаа хийсэн шиг хийсэн хүнийг тэмн олон гавьядан хэмээн үнэлдэг агаад ийм хүмүүс их хааны нэрмжөд шагналд нээлттэй байх нь дамжиггүй ээ. Монгол бидний үеийн үед идэх шүтэн эдсэн богод Чингис хаан нь таньхаа суу билэгт бишрэм өргөө. Тэниймэн сүр сүлт хэмэр лундаа монгол биднийг өргөлж мөнхөд төвэн гэдэгт гүнээ итгэж байна. Монгол ус ашид доршиж мөнх тэнгэр бидний гэвэг ээ. Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гав ятамирчин найдынгийн төвшин баярыг Монгол улсын төрийн дэшгэнл тэрэгүн зэргийн одон Чингис хаан одон гоор шагнагд תחаа Монгол улсын ерөнхийлөгчийн зэрлгийг уншиж сунрдуулна. Монгол улсын ерөнхийлөгчийн зэрлэг 2017 оны и... 11-р сарын 15-ны өдөр дугаар 60 төрийн ордон Улаанбаатар хот Найдангийн төвшин баярыг Монгол улсын төрийн дээж хагнав. Тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-д хэсгийн 7-р дэх заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15-р зүйлийн 1-д хэсэг заасныг тус тус үндэслэн зэрлэг болгох нь Тулгын төрийн 2226 жилд Эхэн Чингис хаан мөнддөсний 855 жилийн ой Монгол бахархлын өдрийг тохиолдуулан Монгол улсаас Олимпиад наадмын анхны алтан медаль хүртэж спортын түүхэнд гарамгай амжилтыг гарган Монгол хүний чадал ухаан тэвчээр хатуужлын гайхамшгийг дэлхий дахнад уурсгаж спортоор дамжуулан залуу үед их оронч үзлийг төлөвшүүлэхэд үнтэй хүний мөр орвол арт төмнүүдийн эв нэгдэл цог хэмрийг сэрэгэ мандуулж улс үндэснийхээ өмнө бахархан гавья байгуулсныг нь өндрөөр үнэлж 2008 оны бүгд Найрамд Хятад ард улсын нийслэл Бээжин хотноо болсон зуны олимпиан 29 дахь удаад жудо бохины төрлөөр хасах 100 кг жинд алтан медаль 2012 онд Их Британи Умар Дирланди нэгдсэн үндэслэл Лондон хотноо болсон зуны олимпиан 30 дахь удамын жудо бохины хасах 100 кг жинд мөнгөн медаль 2017 онд Унгар улсын нийслэл Будапешт хотноо болсон дэлхийн аврах шалгуурлах тэмцээний нэмэх 100 кг-ын жинт хүрэл медаль 2015 онд бүгднайрамд Казахстан улсын нийслэл Астана хотноо болсон багийн дэлхийн аврах шалгуурлах тэмцээний хүрэл медаль 2014 онд бүгднайрамд Солонгос улсын Инчон хотноо болсон Азийн наадмын алтан медаль 2014 онд бүгднайрамд Солонгос улсын Чэжу хотноо болсон Ази Төвийн аврах шалгуурлах тэмцээний алтан медальт энэ жудо бохины тэмцэрчин Унсны бүхэн Монгол улсын заан Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяа Тэмүрчин Найдангийн төлөвшин баярыг Монгол улсын төрийн дээд шагналын Тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнасгав. Зэрэг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулг. Монгол улсын ерөнхийлөг Халтмаагийн Баттулг Монгол улсын хөдөлмрийн баатар Гавьяа Тэмүрчин Найдангийн төвшин баярт төрийн дээш хэрэгэл Тэргүүн заргийн одон Чингис хаан одон гардуулна Монгол улсын төрийн дээд шигэнл тэргуун зэргийн одон Чингис хаан одонд Монгол улсын хөдөлмөрийн баатар гав Ят Тамирчин Найдангийн төвшин баяр үг хэлэн. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгчөө. Эрхэм хүндэт Монгол улсын их хурлын дарга. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхий сайд аа. Чингис хаан уданд эрхмүүд энд төрөлцэн ирсэн эрхэн хөндөд эрдэмтэн мэргэд Монголын сор олсон хүмүүс хайрлч хүндгэж явдаг ахмдууд багш зошид төлөөлөгчдөө Дайн дэлхийн өнцөг булан бүрт байгаа элэг нэгт ахан дөөс нийт монголчуудаа эзэн бог Чингис хааны мөндөлсөн өдрө боيو өвлийн тэргуун сарын шиний нэгэн монгол бахархлын өдрийн мэндийг хүргэн нэвшүльеа Та бүхмэн сайхан өвлж живэн үү? Эзэн бог Чингис хааныха өндөр их алдраар нэрлэгдсэн төрийн эрхэм дээд одон, улсийнхаа төрийн төргүүнээс тосон авч буйда туйлын их баяртай байнаа. Миний үди зэрэгтэй яваа, өсөж бооджсон өвтгш монгол ах үе, зан заншил, соёл, эж яв юм н намайг сургаж хүмүүжүүлсэн ухаан, энэ насанд тэгш цаясан гэргийн хань үр хүүхдүүдийн минь хайр халамж, үргэлж намайг дэмжиж ирсэн найз нөхд, эрхэм багш нарын минь надад зургсан эрдэм ухаан, хамтран зүтгэгчдийн минь хүс хүч, эртнээс багтам түүхтө өвдөдсөн минь буян заяа, төмөн олон минь хүлээс хүлээлгсэн этгээл найдрын хүч билээ. Монгол хүн олимпийн их наадамд оролцож ирсэн цагаас Монголын үе үй үеийн шилдэг тамирчид Тасгалжуулагчдын олон жилийн нөр их хөдөлмөр, хичээл зүтгэлээр Монгол улсад минь Олимпийн анхны алтан медаль ирсэн гэж би боддгоо. Энэ медаль үндэсний бахархлыг сэрэж, өв нэгдлийг дагуулсан эрсэнд миний хувьд туйлын их баяртай байдгийм аа. Аливаа хүн өмнөө тавьсан зоригтой тэр зориглогийн төлөө тууштай шантр шантралгүй хөдөлмөрлөх юм бол хүн бүхэнд боломж байдаг гэж би боддгоо. Эх орн монгол хөнөөрэ бахархаарэ. Монгол бахархлыг бүтэхийн төлөө шантарлгүй зөрэөрөө. Эх орныхоо төлөө зүтгэхээс илүү бахархал гэж үгүй блэ. Монголоо гэсэн сэтгэлийг хойч үр хөөхтэй өвлөн л үлдээх нь бидний үр гэж ойлгож байна. Миний би цаашд өөрийгөө хийж чадах бүх нээрээ эх орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө чармайх зүтгэх болно. Агуу их төрмийн сүлд өнөөдөр ивэж төрийн нуруу төвшин төмөн олны минь заяа өөдөө байг ээ та бүхэндээ баярлалаа монгол төмөндөө баярлалаа <гасу> Эхлээхэн тэн сүйд энэ дэнг мөнх төрөнгөөсөн тоонот гэрдээ тахин шүтгэсэн өргөн төри минийсэн өндөр тэнгэрийн шүтэн эзэн богт Чингис хаан минь оо Тэнгэр заяат Монгол дүм минь мөнх төр шиг тэнгэрлэг эзэн богт Чингис хаан минь мөнхд алдарших болтугай Эх эзэн Чингис хаан мэндийнсний 855 жилийн гой Монгол бахарх لیگ өдөр тохиолдуулан Монгол улсын төрийн дээшний дэрүүн зэрэггийн одон Чингис хаан одон гардуулах ёслол хүндэтгэл өндөрлөж байна.